эрчим хүчний зохицуул хороо үзүүлж байна. Эрчим хүч хяналтын тухай хуулийн нийгэм эдийн засагт үзүүлэх нөлөө. Манай улсын эдийн засаг өсөхийн хэрээр эрчим хүчний хэрэглээ жилд 5-7% өсж байна. Өнөөдрийн байдлаар Монгол улс эрчим хүчнийгээ 20% Оросын холбооны улс, Хятад улсуудаас өндөр үнээр авч байгаа нь эдийн засгийн хувьд алдагдалтай. Дотоодын эрчим хүчний үйлдвэрлэл хангалтгүй байгааг харуулж байна. Улаанбаатар хотод нийт 200,781 өрх орон сууцанд амьдардаг. Өрх бүр ашиглахгүй нэг ширхэг 60 вольтын чийдэн унтраагаад хэмжчихвэл тухайн айл жилд 22,600 төгрөг хэмнэх бөгөөд хотын хэмжээнд жилд 5 тэрбум 346 сая төгрөгийг хэмнэнэ. Эрчим хүчний үр ашигтай хэрэглээнээс улс орны хэмжээнд эрчим хүчний зардлаа хэмнэх боломж бий. Тухайлбал, эрчим хүчний их үүсвэрийн дутагдалд ордог оргил ачааллын үед аж ахуйн нэгж байгууллагууд хэрэглээгээ бусад цагуудад тархан шилжүүлэх замаар бууруулдаг олон улсын туршлага байдаг. Энэ аргаар оргил ачааллыг бууруулж чадвал тухайн байгууллага чадлын тарифын зардлаа хэмнэж, эрчим хүчний салбар цаашлаад улс орны хэмжээнд импортоор худалдан авч байгаа эрчим хүчний зардлыг хэмнэх боломж гарах бөгөөд байгалийн хязгаарлагдмал нөөцийг хэмнэх, экологийн тэнцвэртэй байдлыг хангах нөхцөл бүрдүүлэх аж холбогдолтой юм а. Эрчим хүчээ хэмнэцгээе.